Би өдий 39 наслахтаа Монгол хүн болж төрснөөрөө маш их бахархаж өөрийгөө энэ орчлонгийн хамгийн баян хүмүүсийн нэг гэж бодож явж ирсэн. За учир юу вэ гэх юм бол за миний энэ ерөөдөө үзэл бодол бол идеал талаасаа байсныг би өнөөдөр олж мэдлээ. За өргөн уудан газар нутагтай, баялаг ихтэй, өөрсдийн гэсэн түүхтэй, өв соёлтой ийм том улсын одоо иргэн болж төрсөндөө өөрөөрөө бахархаж, баярхаж ингэж явж ирсэн маань өнөөдөр 360 градус оронгоороо үзэл бодол маань өөрчлөгдлөө. Энэ юунаас болов гэсэн ерөнхий сайдын маань хүү найз бүсгүйдээ өнөөдөр маш үнэтэй цайтай зүйл бэлгэлсэн талаар рил үзлээ. Тэгэд өдий 39 наслахтаа юуны төлөө яах гэж амьдрснаа одоо тунгааж бодож чинь тэгээ та бүхэндээ бас хуваалцъя гэж бодлоо л доо. За надад бол өдий 39 наслахад брендийн цуг нэг ширхэж байгаагүй. Цаашдаа ч юм байхч бах. За миний дансанд одоо 20 сая төгрөг бодож жилдээ нэг тоотойхон орж ирдэг. Яг одоогоор бол миний дансанд хараа 149 мянган төгрөг л байна. За тэр сүүн бүгж нь болвол 17 сая гэлөө. За тэрэнд бол би нэг тэгж өхөмдөж уурлах байна. Ягаад гэвэл угаасаа надад 16 саяын даймондтай бүгж угаасаа байгаа. Гэтэ би энийг өөрөө худалдаж аваагүй. Манай нөхөр надад бэлгэлсэн. Гэхдээ би нэг боломжийг эндээс олж харлаа. Ер нь улсдаа татвар төлөхгүй. Сар болгон төлөх татвараа хадгалаад ивэл нэг 5-10 жилийн дараа гэхэд би брендийн цүнх госгосоор нь 20 сая төгрөгийг данс болгондоо бүр ингээд дүүз язоор нь. За тэгээ магадгүй өөртөө илүү анхаарал тавиад ивэл иймэрхүү бүгжийг 10-20-оор нь бас цуглуулчих боломжтой юм биш үү? Та нар юу гэж бодож байна?